Тэгсэн миний ойлгож байгаа бол хамгийн чухал одоо бид нэр тулгунч байгаа асуудлуудаа ярих, хамтаараа төвшүүлж байгаа санаачлага өчтөр өдржингөө ярьсан асуудлаа дахиад бодож нэгтгээд одоо эцсийн байдлаар гаргаад цаашаа хамтран ажиллах чиг шугамаа тодорхойлох хурл маануудаас миний нэгтгээс хойш ихсэнэ гэж ойлгол байгаа. Нэгдсэн уралдаануудын төлөвлөлтөд хийгдээд дараа нь үсэд тодорхойлтоо. Би бол та бүхэнд өөрийнхөө тавч ирдэгээр үг хөрхий гэсэн зорьсон гэхээр зэрэг за 2014 онд хамгийн анх гадаад дахь монголчуудын холбоо төрийн бас олголын шуулганаар байгуулагдаад 2 жил бас хүрээгээ тэлж ажиллах гад нэгдүгээр байдлаар ажиллана гэсэн байгуулга маань одоо ямар хэмжээнд явж байна вэ? Ер нь нийт хэлийн байгаа монголчуудын нийлэн хүрээ ажиллагаа өнөөгийн байдал ямар байна? Хэтийн төлөвлөгөө гэж ярих гэсэн. Би нэр энэ юм байхгүй. 2014 оны байдлаар бол бид нэр 114 холбоо байдаг гэсэн судалгаа гарч ирсэн бол одоо дараагийн нотсон дээр харах юм бол 2016 он гэхэд бидний өнөөдрийн та бүхний энэ гардд барьсан байгаа бас бие биетэйгээ холбоо тогтоож болох энэ гарын авлагын дагуу бол 140 холбоо бүртгэлтэй идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. А ер нь бол улам холбоолууд бие биетэйгээ хамтарч ажиллах нь ажиллах процесс нь бол илүү улам бүр нэмэгдэж байгаа. Дараагийн за ерөнхийдөө тэгээд энэ хамтын ажиллагааны бүтц зорилго цаашлаа ямар цохон байгуулалттай явж байгаа юм бэ гэдгийг төвчлөрдөх зүйтэй байна. За цагаа яаж байгаа учраас би хинээд шууд дараа гэх нь орчин энэ үзүүд ямар байдлаар ирсэн Төрөнбат Цэрэнбатар гоо цэмэрлэн дэргүй хэрэгтэй бол энэ тодорхой ярьсан учраас за энэ хуудсан дээр бол энэ зөвлөс гэдэг маань ер нь юун дээр нэгдэж тогтсож байгаа юм бэ гэсэн. Энэ бол цоошин байгуулагдаад гарчсан 2 жилийн өмнө үүсчихсэн юм биш. Төрөний ихтгэлүүдээр бас харж исэн. Сүүлийн 20 жил гадаад байгаа монголчууд одоо зорж өөрөөснөө гэж явж байгаа. Сүүлд нь бас их биенийг дамжиж ажилладаг болоод холбоо байгуулсан. Сүүлдээ одоо эх орны хөгжилд оруулж байгаа хөв нүмергээд одоо тэрийгээ бүр бодлоготой цаашаа хэрэгжүүлэн нэгдсэн байдлаар амжилтна гэж явж байгаа хэлбэр юм байна. Гэхдээ энэ бүгдийг холбож байгаа нь бол эх орно гэх сэтгэл монголчуудын оруулж байгаа их нутгаа санаачилсан энэ хөв нүмер бид нарыг халуун сэтгэл зүтгэл бид нарыг холбож яадаг гэж ойлгож байгаа. Яриас тэгэхээр зөвлөс гэж юу юм бэ гэхдээ зэрэг энэ эх орно гэсэн сэтгэлтэй гадаад цууж байгаа монголчуудын ив нэгдлийн нэг өргөө юм. За үйл ажиллагаанд болоод бид нар их олон улсууд сүүлийн ялангуяа чуулганд өгч байгаа үедд их асууж исэн яаж ажилддаг юм бэ? Ямар зорилготой зорилт үзсээ цаашаа явах юм бэ? Үндсэн чиглэл зарчим болоод ерөөсөө гишүүн байгууллагуудынхаа үйл ажиллагаанд төлөнгөөс оролцохгүй. Зөвлөлийн үйл ажиллагаа нийтэд нэгтлээ ил тод байх ёстой. Гишүүн байгууллагын гарсан санс санаачлахыг зарчлаа нэгтсэн байдлаар дэмжиж ажилласан. Монголчуудынхаа нийтлэг эрх ашгийг төлөөлөх. Хамгийн ихэнд нь хамгийн чухал асуудал нь тавьчаад сүлжээд ашиг авч байгаа боловчиг. Дурдхаар бол хамгийн сүүлдээ ер нь хамгийн гол цэгээр ярьж байгаа учраас монголчуудынхаа нийтлэг эрх ашгийг төлөөлж ажиллах бүх монголчуудын холбоод юу гэдэг вэ гэхээр соёл урлагийн бай, наадам зохион байгуулж байгаа нэсвэл одоо тухайн эрдэмтэн шинжилгээний хурлууд хийж байгаа оюутнууд судалж байгаа шинжилгээгээ хийгээд дискутирн болж байгаа бүгдэл эх орныхоо хөгжилд оруулж байгаа хувь нэмрийг дүгнж гаргах асуудал байдаг. За ингээд дараагийн нууц явах юм бол одоогийн байж байгаа явуулж байгаагаар бол цаашлаад энэ хэлбэр бас үргэлжлээд явна. Бид нар зөвлөс гэж хэлэхэд ор тухайн салбараа хариуцсан хороод гэж бага ажилчлалын менежмент урлаг хэрэглэн менежмент ажилчлалын хороо бизнес үйлчлэлийн хороо боловсролын хороо оюутны залуучуудын хороо гэдэг. За яг шинээр үүсэж байгуулагдаад нэг хүндрэл болоод газар газраас ирээд ажиллаж байгаа урд өмнө хоорондоо бас тэр болгон ажиллаж байгааг үн чинь бас нэг нэгдэж ажиллахын зорилж байгаа учраас тийм их хурдан шууд бүгнээ маргааш гэдээ ингээд маш өндөр амжилтанд хүрсэн гэж болов гэж мэдээж болохгүй. Энэ орцог бол тэгтээ сайжирч байгаа. Одоо холбоотууд дээр жишээ нь соёл урлагийн менежментийн салбарын гэхэд энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудаа дэмжиж ажиллаж байна. Тухайн энэ салбаруудын яригдж байгаа асуудлууд илгэрэнгүй явах учраас би энэ дээр үзнэ хэлэнгээд яг жишээлбэл одоо соёл урлагийн менежмент ажилчлалын хороо гэхэд бол ер нь Монголд оюуны өмч биенийхээ одоо хийсэн бүтээсэн ажлыг үнэлэх биенийхээ хийсэн бүтээсэн ажлыг урамшуулах гэдэг асуудал бол бас ясан энэ оюуны өмчийн дээдлэх гэдэг бол баг байдаг юм шиг санагддаг уучлаарай би бас яг олон жил гадаад байсан болохоор худлаа ярьж иж магадгүй. Тэгтээд одоо хайрцангуй гадаад байдгаас баг байж байгаа гэж төрийн бас байгууллагууд бидэрт ирүүлсэн мэдээлэл тэг дүгнэж байгаа. Жишээлбэл одоо энэ төрийн бас байгууллагын зөвлөл маань
зөвлөрөд амжуулаад холбоо төрийн бус байгууллагууд наадмаа хийхдээ энэ тэндээс авсан интернетээс копицсан зургал тавихаа бас ойлцгаа. Зурагчныхаа нэрийг дурддаг бай. Гэх мэдчлэн ингээд цаашаа яг нэгдсэн хүнийг одоо хийсэн хөдөлмөрийн дэлгэц байна. Ингээд гадаад хэргийн хамтаа бас хөсөл тавиад нэрмаа сэргээлтэнд ярьж байгаа бид нар энэ жил гэхэд гадаад хийж байгаа монголчууд наадмаа хийхдээ зохиогчийн зөвшөөрөлтөө зургаа цааш нь ажилладаг болъё. Зохиогчийн зөвшөөрөлтөө гэсэн киног үзүүлдэг болъё. Гэвч энэ чуулганыг одоо тийм бас дэмжиж ажиллаж байгаа энэ та бүхэн чуулганы хавцсан дээр үзэх байгууллагч гэсэн бас энэ оюуны өмчийг дэжилж байгаа ийм байгууллага байгаа. Ингээд бас шат дараатаа зөвлөс маань бол ямар чиглэлрүү бид нар юу хэрхэнж ажиллах уу гэдгийг бас тодорхойлоод явж байгаа. За дараа. За зөвлөсийн цаашдын төлөвлөсөн байдал бол одоо энд нийт олсогч нар хэлгээд бол сая хаад гэсэн за гүйцэтгэл халбаар ингээд амжилтлаа бүх байгууллагууд маань бол төр засгийн байгууллагатай буюу бусад Монголд байгаа чухал нэг холбооттой хамтарч ажиллах гүйр болох юм аа, нэг сувг болох юм аа гэж. Тэгэхээр улсууд буруу ойлгоод ах шиг байна. Уу заавал зөвлөлийн гишүүн болох хэрэгтэй юм уу гэдэг. Уу яагаад та нарт тэгж байгаа юм гэдэг. Иймэрхүү асуултууд маш их ирдэг учраас би бас нэгдсэн чуулган дээр нэг тодорхойлолт хэлчихье гэж бодож байгаа. Мэдээж хэрэг эвлэлтэн нэгдэх хэрэгтэй гэдэг бол хүний өнцөө үйлээр ахсан та бидний бүгдэрийнх нь ирэх. А гэхдээ эвлэлт нэгдээд цаашаа хамтарсан нэгдсэн дуу хоолойтой хамтарч ажиллая гэдэг маань илүү давуу талтай байдаг гэдгийг бүгдээрээ үнэлсээр яриад улам үр дүнгууд гарч байгаа үед шинээр үсэн болж байгаа холбоотойгоо зөвлөлтөйг хамтраад ажиллах үүд хаалган нэрдтэй боломжууд нэрдтэй байгаа та бүхний хувьд ч гэсэн манай байгуулсан үйл ажиллагаа ил тод цаашаа үргэлжлэх болно. За ингээд хороо тод бол бас одоогийн зохион байгуулалтын дээр бол тодорхой хэмжээгээр сайжруулах ажлууд байгаа. Би Монгол орны хөгжилд гэж чуулгуулцсан дээр хэлжсэн нэг юм дээр ялангуяа төрөний төр хэлжсэн салбар хороодууд маань улс болгоныхаа төлөөллийг оруулж чадахгүй байна. Энийг одоо бид нэр өргөжүүлэх хэрэгтэй юм байна. Ялангуяа ТВ-г төлөөлсөн өдрөх зүйлсийн гүшүүн гэдэг асуудал бол маш их яг бодит байдал дээр хүндрэлтэй байдаг юм байна. Ингээд гэх мэтчлэн бид нэр бүтэц зохион байгуулалтын дээр ажмаар сайжруулж явж байгаа. За энэ бол одоо энэ чуулганы дараа 10-ны өдөр шинэ зохион байгуулалтынхаа өөрчлөлт орох ер нь бас зөвлөлийн үйл ажиллагаа маань ч гэсэн 2 өдрөөр энэ чуулганы хадагаад ингээд зохион байгуулалтад явж явах нийтд ил тод олон нийтийн байгууллага учраас шинэ бүтэц зохион байгуулалтын схем та бүхэнд харагдаж байна. За асуултыг бол За хийж байгаа үйл ажиллагааны талаар бол их хэлсэн. Бид нар энэ дээр Монгол орны өвчтгэй чуулганууд хэдийн чандд байгаа Монгол иргэдийнхээ мэрэгжил боловсрол ур чадрын зоригтой сэдвчилсэн судалгааг зохион байгуулах энэ дэлхийн монголчууд хөдөлмөрийн хүрээнд явуулах одоо хэдийн чандд байгаа Монгол хүмүүст зориулсан Монгол түүх сайдын чиглэлээр сүүлд чадны төсөл боловсруулах хэмжээний ажлуудыг энэ хороод хороодууд нь болов дордороо хийгээд явж байгаа. За сүүлд нь бол яг миний ихтгэл дээрээ гол зэрх гэсэн юм бол өчигдөр ерөнхий сайдын дээр шилжсэн ер нь төрийн бас байгууллагууд гадаад байгаа иргэд маань холбоодуудаа үйл ажиллагаа явуулахдаа бас найдан хүү гэж хэлж дөө эдийн засгч болох хэрэгтэй байна гэж ярьжсэн. Тэн дээр бол бид нар ерөнхийдөө бол санал нэгтэй байгаа. Ер нь ажиллаа үйл ажиллагаа төрийн бас байгууллагч бай, төрийн байгууллагч бай одоо эдийн засгч жаатай ажиллаж бэр дээрээ тогтсон байгууллага, хөл дээрээ тогтсон бие нэгэ дэмждэг ийм зөвлөл болж ажиллаж байж манай үйл ажиллагааны цаашдын зорилго алсын бодлого хэрэгжих учраас ер нь бол бид нэр төрийн бас байгууллагуудаа гадаад танд үйл ажиллагаа явуулж байгаа ажхуй нэгч холбоотой бас илүү үйл ажиллагааг нь уйлтаж уйлтаа холбоотой болох талаас нь зөвлөс анхаарч ажиллаж байгаа. Яагаад гэвэл та бүгд дээр мэдж байгаа нэг үйл ажиллагаа зохион байгуулагын тэнд гадаад явуулж байгаа хэдэн компанийнхаа усуудыг дэмжих хүсэл тэгээд хөдөлтөд тэдэн маань биднийг дэмжиж явдаг. Бид нар ч гэсэн тэднэртээ бас үйл ажиллагааг дэмжсэн үйл ажиллагаанууд одоо явуулж байгаа. Ирэхдээ одоо бизнес хөгжлийн хараа гэхэд гарахч. Сайн ярьсан юм байна. Гадаад бизнесчдийн хувьд ч гэсэн хэлдэг. Та нар төрийн бус байгууллага, төрийн бус байгууллага гэж яриад байх юм. Яг үүндээ бол компани гэсэн бүртгэлтэй болохоос гадаадад яг энэ олон нийтийн ажил төрийн бус байгууллага хийж байгаа маш олон хүмүүсүүд байна. Одоо Монголын манзаарч хүчнүүд байна. Лондо бид нар энэ бодлого бас ер нь энэ хэлийн чандд байж байгаа энэ нэгдэл холбоонууд дээр яаж эдийн засгийг өнжих үү? Тэднийхээ үйл ажиллагааг бид нар яаж сурчлаад юмчих Монгол гэсэн брэндийг төгтөхөнийг тэднийхээ үйл ажиллагааг энэ холбоотууд нь яаж харилцан үйлдэл ажиллах хэвчтэй тэрийг төлөсгийн бодлогод нь яаж өрдөөж өгөх хэвчтэй гэсэн юм тулгуур бодлого дээр ялангуяа цаашаа анхаарч ижсэн. За энэний нэг жишээ бол одоо манай бизнес хөгжлийн хороноос энэ жил 3 удаагаа хэлсэн. Гэхдээ одоо Монгол орны хөгжилд гээд 13 удаагаа 12 удаагаа оруулж байгаа чуулгаунаас Улаанбаатар ингээд зүсэн гарсан бизнес гадаад дах бизнес хөгжлийн орчин гэж чуулгаууд Монголд энэ чуулганы
14 онд ихний салбар холбоотой болсон 2 дахь холбоотой зоонд өнгөрсөн жил Британий монголчуудын албаа зөвхөн мөртө албаа тоцхон байгуулсан. А энэ жил одоо бизнес хөгжлийн хороо маань бас мөн зөвхөн мөртө албааны хамтран Канадад гадаад бизнес эрх гадаад дахь бизнес эрхлэлийн орчин туршлага чуулгатай шуулгуулцдаг хийсэн байгаа. Ирэх жил манай солонгосын монголчуудын холбоотой төлөөлөл одоо ирээ болсон байж байгаа. Солонгосын төлөөлөл аваад шуулгуулцдаг цааш нь ингээ хөгжүүлээд явах гэж байгаа. Явандаа ингээд Европоор дамжаад эргээд Америк руу очиод ингээ салбар болгон дээр нэг нэгнийг хийж байгаа ажлыг нэг чиглэлээрээ ингээд харилцсан нэгдмэл ойлголтоо хамтарч ажиллаад явж байгаа. Болов үр дүнтэй болон 4 жилд нэг тойрог чуулга маань ингээ төв төвөөр явахад магадгүй 6 дахь жилд нь гадаад дахь бизнес эрхтэй орчин чуулга гэдэг ингээ бүгдээрээ нэг газар уулзаж гаад бүр энэ чуулганаа бүр үр дүнтэй илүү ярих байх гэсэн итгэлтэй байгаа. А дараах нь. За ингээд та бүхэн өнөөдрийн чуулга уулзалтанд оролцоод бас уулын энэ юу дотор байх хэрэгтэй байсан нэг санал асуулгын хууц өдөөс хойш хурдан дээр авчирлаа тавьчих бах. Ер нь бол та зөвлөлийн үйл ажиллагаа бүтэц танд ойлгомжтой байгаа юу? Цаашдын зорилго эдийн төлөвлөгөн дээр орхигдуулж байгаа санагдаж байгаа асуудлууд юу байна гэсэн маш товчхон товчхон санал асуулгаа. Та бүхэн манай вэбсайт дээр ороод харах юм бол танай байгууллагын мэдээлч гэсэн яванд ороод явна. Ер нь энэ тохиолдол дээр авсан мэдээлэлүүд эдгэрийн гол хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны төлөвлөгөөг 16-20 онд бас урьдчилсан байдлаар гаргацсан батанад байж байгаа ингээд орж үзэж сонирхороо яригдж байгаа гол асуудлууд бол энэ дээр бүгд цахим уудас фэйсбүүкүүд дээр байж байгаа. За сүүлд нь яг төшүүлж байгаа нэг асуудал бол яг салбар хурдаанууд болгон дээр ярихдаа явах боловч гадаадд үйл ажиллагаа явуулж байгаа холбоод төрийн бас байгууллагуудын үйл ажиллагааг дэмжиж байгаа төрийн дэмжлэг оролцоо харилцан адилгүй байна гэдэг төрийн бас байгууллагуудын хэлж байгаа өчтрийн салбар хурдаанууд дээр ч гэсэн харагдчихсан зарим газрын элчин сайдын яам консул хэлцүүд их өндөр хэмжээнд дэмждэг. Зарим газрууд бол жоохон сул дутагдалтай талтай ажиллаж байгаа жишээ те харилцан ажилгүй байх дээр бас анхаарч ажиллахыг өдөр зөвлөсөөс бас хааж байгаа. Дээрээс нь ил тод байдал гэж байгаа. Одоо ядаж үндэсний их баяр наадмаа Монгол улс ёс заншлыг хэдийн чандд сурчилж байгаа шагаан харвааныхаа одоо төв дэсхийг тойрсон тойрмыг Европын монголчуудыг одоо залуучуудын шинэ үеиг нь ядангуяа спортоор ойртон нөхөрлүүлж байгаа спортын томоохон тэмцээн арга хэмжээнүүдд нь одоо боловсрол спортын хэмнүүд нь хандаад сүм мөнгө юм тоцдаг байгаа. Тэрийг нь ил тод зарлаа. Нөгөө холбоонууд ч гэсэн байгаа байхгүй нөгөө дэмжин гэсэн баахан хөдөлгөөд төр яг дэмжин гэдэгт нь хэдэн төрөө байгаа гэдэг нь мэдэхгүй байж байгаа юм чинь хэвзээ тэндээ төсөө мөнгө тусгаддаг болвол ил тод тавьчаад тэд нар ч гэсэн ямар шаардлагыг хангаж дэмжлэг авахын гэдгийг одоо гаргаад өгчдөг бол одоо энэ чуулгаар тавьж байгаа бас нэг хүсэлт байна гэдэг одоо олон холбоот уламжилсны дагуу би бас энийг заавал нэгцэн юм дээр хийх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Одоо Монголсоо гэх бид бүхний сэтгэл зүрх нэгдэж ажиллаж байгаа энэ нэв нэгдэл энэ олон жил одоо энэ хэмжээнд хүрэх гэж зүтгэж ирсэн олон нийтийн зүтгэлтнүүд та бүхэндээ их баярлалаа. Ингээд өнөөдрийнх нь өдөөс хойш чуулсны ажилтнаа дамжуулж